За, бүгдээрээ яцгаана. Weekly Night Shiver байна те. Бичлэгээ хийгээг удчлаа. Би уулна 7 хоног болгон бичлэг хийгээд явах хэвтэйгаа мэдэн заяо. Би мэдж байгаа, би мэдгүй ш мэдж байгаа, би энэ channel-ыг мартаагүй санаж байгаа заяо. Яагаад удцсан бэ гэхлээр нэгт жоохон завгүй байлаа те. Нэгт миний үндсэн сувг нэтрэгээл те, stream нэтрэгээ завгүй байлаа. Хоёрт ажил төрөлгээ жоохон мөнгө олох асуудалтай ш. Угаасаа мөнгө олох хэрэгтэй шүү дээ, тийм үстэй. Тэгээ мөнгө олохгүйгээр ажил юм хийх чинь бас хэцүү. Тэгээд ажил төрөлгээ жоохон асуудалтай байлаа. Одоо гайгүй болчих байх гэж найдаж байна. Тэгээ би уулна энэ одоо хизээнээс сүүл хамгийн сүүлийн бичлэг 3 сарын өмнө орсон гэж. 3 сар channel-аа орхицсан байна. Гэтэ юм хийнэ, санаа зовлтгоо. Тийм, тэгээд 3 сарын дараа эргэж ирж байхдаа ямар сэдвээр бичлэг хий гэж бодсон бэ гэхлээр энэ байна. Joking Hazard харагдаж байна уу? Тэгээ энэ нөгөө юу, Цианид бааз жаргал гэдэг нэг сувг байдаг шүү дээ. Cyanide and Happiness гэдэг. Тэдний гаргасан card game юм бэлээ. Би энийг YouTube дээр нөгөө short mort үзээд ингээд үзэж байхдаа авах юмсан гэж бодоод идэг байсан. Харин ашгүй Grammys Chest дээр 35 мянга гэж зарагдчихсэн. Би ингэж үнийг нь хамаагүй хэлж болох эсхэ мэдэхгүй байна. Тийм байна. Тийм. Тэгээд энэ тоглоомыг би авснаас яа битээ тийшээ хараад бай. Тэгээд би энийг авснаасаа хойш огт задлж үзээгүй байгаа. Энэ харж байгаа бах тий. Энэ харж байгаа нөгөө яг ингээд юу үйлдвэрийнхаа wrap-тай явж байгаа. Одоо энэ тоглоомоо задлж үзнэ. Битээ ийшээ хараад бай. Чиний камер энчээ биш, энчээ байгаа. Йой. Тийм, тэгээд миний үс гэзэг нэг сонин гачинтэй нэг Оливер Три шиг харагдаж байгаагаа би мэднэ. Бараг дорч харагдаж байгаа байх. Тийм, удахгүй зүгээр заяа. Удахгүй би энэ үс жоохон ургаад ирэхээр янзалчин. Одоохондоо жоохон худлаа байна заяа. Угаасаа одоо угаасаа яг ингээ үс ургаж байхад гоё үсээ гоё болгоно гэж байдгүй шүү дээ. Яг хүмүүс гоё болгоод би чадахгүй байгаа юм заяа. За, тэгээд юу нээхээс өмнө энэ дээр юу анхааруулга гэсэн байна. This game contains violence, bad words and sex stuff гэдэг чинь одоо тэгээ энэ тоглоомонд одоо тий хүчирхийлэл, муу үг, тэгээд тийм секстэй холбоотой юмнууд яаж байгаа шүү гэж, агуулгаж байгаа шүү гэж, энэ 3-аас 10 тийм муу хүмүүс хэрэгтэй. Муу хүмүүс. Тэгээд юу 18-аас дээш насныхан хэрэгтэй, immature гэдэг. Яг хав mature content гэсэн байна л та. Гэхдээ immature content, тэгээд юу 30-аас 90 минутын турш уух хэрэгтэй гэж байгаа юм шиг байна. Би уудгүй, би угаасаа арх алкогоолны төрлийн юмд амар дургүй хүн. Тийм, би уулна ингээд unbox box ингээд уулна айтайхан хийчмээр л энэ л та. Гэтэ одоо олигтой setup чалга, миний урд шилээ ширээ чалга, шууд ингээд хөлн дээрээ тавиад үзэх нь цаашаа юм те. Битээ ийшээ хараатай пистача. Лайтай юм би энэ ингээд бичлэг хийхгүй байсаар нөгөө бичлэгээ хийж чадгаа болцсон байгаа нь харагдаж байгаа байхгүй юу? Миний үс мүс ядж байхад яагаад байгаа юм бэ болчлоо. Тийм. За. Тэгээд энэ дээр ингэж мингээд инглээр жоох ядаргаатай санагдаад байна. Би бол энд ингээд нөгөө юу камера ингэж доош нь харуулж байрлуулж байгаад ингээ камерын доор нээж үздэг юм. Одоо нөгөө миний бэли ойдог бичлэг байгаа шүү дээ. Тэрэн шиг юм хийж үздэг юм уу гэж бодож исэн. Тэгсэн чинь сая гинт бүгдийн тэгэж янзлахаас залхуу хөрчлээ. Тэгэхээр одоо энийг зүгээр шууд ингээ задлаад үзчихье заяа. Би зүгээр юу гот нөгөө задлж үзэх юм аа дээр. За, би буцаад ирсэн. Тийм, тэгээд энүүгээр шууд нээн. Аа. За, хайрцаг айл болох баг гэнтэйгээд. За. Энийг зүсээд авцсан те. Харж ийн. Ваа. За, хайрцагны материал бол нэг онцсон биш юм байна. Бас гайгүй ч биш л. Энийг гэхдээ би 35 мянгаар зарагдж байгаа юм чи баг юу нь биш ч байж магадгүй гэж бодож байна. Ориг нь. Одоо юу ийм copycat-нууд зөндөө гарч ирж байгаа шүү дээ. Гэтэ мөн ч байж магадгүй л дээ. Би бас тэрийг хэлж мэдэхгүй. Би тэр тал дээр мэрэгжлийн хүн биш. За, дээдлийнхийг нь авсан. Гаднах хуулгыг нь авсан. Хуулган дотроо бол тэгээ ялгаагүй энэ гэтээ юм нэг тийм үйлдвэрэн гоё мой үнэр алга, энэ ингээ майжчвал будаг нь хавхарчдаг тийм календарнууд байдаг шүү дээ. Тэрэн шиг харагдаад энэ тэгэхээр хамаагүй хурж болохгүй юм. За. За, одоо ингэж байгаа нээж үзнэ. За. Харагдаж байна уу? Юу вэ? Яа, ингэж өөдөөс энэ царайтай өгөх юм уу те? Hello. Аа, энэ шаахгүй, би сая ямар муухай юу crack гэдэг чиг шаач. Йой. За, нахи нахи саяхын нахи, за. Аа, энэ яг нөгөө юу вэ? Энэ хэвлэлийн үнэр мөн байна. Цоо шинэ хэвлэлийн үнэр, за. Энэ хардаа. Шууд ингэж эхэлж идэг шээс. За. За, тэр яах вэ? Одоо ингэн заа юу? Хайрцаг идрээ ингэж тавиа. За. Өөдөөс ингэж инех ингэнэ. Joking Hazard гинэ. Хоёр цаас байна. Нэг дүрмээ хайчуул гэж байгаа юм баг та. Аа. Энэ зүгээр юу байж магадгүй мэн, тэгвэл нөгөө нэг дүрмээ санаандгүй ч юм уу, хаяад ч юм уу, гээгээ ч юм уу, эсвэл ус мусанд норгоод алга болгочих юм бол нөгөөх нь байж гэж байж байгаа юм. Тэгэхээр би энийг энэ доош нь тавиад энийг нь уншиж. Энэ Cyanide and Happiness-ыг бол те бүр жоохноос үзэж байгаа. Уул нь жоох хүүхэд үзэх ёсгүй л те. Гэтэ тий бараг 5 6 жил ч үзчихв. Нилээ эртнээс үзэж байгаа юм ч бас. За, хамгийн юу энгийн дүрм гинэ. Тэгээ 3 юм уу, 3 юм уу, түүнээс олон хүн цуглуулад энэ гэтээ бүр айгу гоё яатсан байна. Энэ ингээ англиар айгу гоё бичсэн байгаа байхгүй юу? За, бэ чи ингээ заяа. Би энийг яа чадлаараа англиар нь уншия заяа. Угаасаа миний англи дуудлага бүр fucked up байх байх заяа. Би бүр. Гэтэ би энийг чадлаараа англиар нь уншаад доор нь ингээ монгол хадмал хийх гэж үзье. Тэгээ чадахгүй бол зүгээр монголоор нь уншаад явчих заяа. За, шаахгүй худлаа шаасан юм а. Манай муур тэнд нэг юм хийгээд байх шиг үн явчих шалгачаад. Нардаа тарамут тэнд нүм бичиг нүлээд байсан юм шүү дээ, нардаа. Хэн өнгөлээ? Хэн өнгө? Миний гарыг долоогоод би чамд хоол ич өгцөн те. Тэг усаас өгцөн те. За. Одоо тэнцээ томато яж байгаарай заа юу. Бүгдээрээ тус тус ингээ биш ёо пицца. Аа. Яри сүлдээ. Яга шүдэн дээр чи юм наалтцсан. Энийг идэж дуусчаад яр. Энэ хардаа энэ тэгээд юу мөн юм юутай. Далилттай. Харж гин үү? Нэ OCD хөдөлгөөн шагаа. За. Okay, тэгээд тэгэхээр би буцаад ирлээ. Миний залхуу үзгийг хараал идэг. Тийм, тэгээд би энд нөгөө юу нөгөө мод зодоо байршуулад, камера доош нь харуулад, focus-ыг тааруулаад, энэ focus гэж уул нуцлынхаа гэл камерыг ашиглаж байгаа л та. Гэтэ тэрийг тэгж ямтлахаас залхуу үржлээ. Тэгэхээр би яг миний компьютерын гарнаас энэ хүртэл нэг юм жоохон зай байна. Энэ дээр тэгээд тавиад та нар харахгүй л дээ. Гэтэ би харна, тэгээд картууд unbox хийхээр боллоо. За, хамгийн түрүүнд энэ хамгийн дээр нь байгаа жижигээс эхлэе. За, ерөөсө дүрм уншиж байгаа миний медийг хөргөж яагаад. Ингээ харангуут ингээ нүдний бол нэг нэг нөхөр нөгөө дээрээс шээгээ зогсоод байгаа байхгүй юу. За. Okay, эхэлж байна. Тэ. Ногоон залуу цэнхэр залуугийн дээрээс шээж гин. Цэнхэр залуу тэгсэн чинь ногоон залуу хөөж ин аль hello. Айгу ууртай хөөж явах чинь тэгснэ. Хоёлоо гониглаа зогссон. Аашаас ямар янз юм бэ нэ. Энэ артай. Хоёулаа ингэж гуниглаж зогсож жагаад тэгээд ногоон залуу баасан гэж. За, мэдгүй энэ айгу гоё байна. Йоо, энэ бүр зүгээр intentionally ингэж тавьсан юм биш үү? Энэ хардаа шээж ин заа юу. Уурлаад хөөж ин. Тэгээ хоёулаа гуниглж ин. Тэгснэ ногоон нь баачлаа заа юу. Йоо, тэгэнгүүт яа ингэж арах гарах юм гэсэн тэ. Над мэндэ хийж байгаа юм шиг. Яа, биста юу вэ гэж. Энэ аралтай. Hello. Яагаад ингэж бүргэлж байгаа юм та хоёр? Яаж байгаа? Оо, тэгсэн. Нартай ингэжсэн ээ. Ингэж яах. Ой. Ой. Major own words cards гэнэ үү? Аа, энэ хардаа, энэ хардаа, энэ хардаа, энэ хардаа. Энэ ингээд юутэй диалогтой, энэ диалогтой байгааз гэсэн мөртлөө энэ картнууд нь ингээд өөрсдөө үггүй, үг байхгүй. Тэгээд өөрөө хүссэн үгнүүдээ одоо оруулж болох юм гинэ. Тэгэхлээр тэгээд энэ ингээд тусдаа package хийцэн байсан юм байна л да. За, тэгвэл би эднүсийг яг ингээд байрна. Яа. За, хамгийн эхнийхээс нэхлээ. Над хамгийн надтай ойрхон захад байсан. Тэ. Now we just have to wait and die. Тэ. Бид нар одоо тэ хүлээгээл үхэх хэрэгтэй гэж. Яа. Аа, бүр шив шин ийм юу хэвлэлийн үнэр үнэртэж шít. Тэгэд угаасаа юу байх заа юу? Энэ бүх энэ картнуудыг бүгднгээг нь ингээд үзэж дуусгах гэж байхгүй бичлэгэн дээр. Тийм. Тэгэхээр та нар ер нь бол тийм олныг харахгүй энэ картнуудаас гэсэн үг. Тийм. За, эхнийхээ харъя те. And now we just have to wait and die те. Бид нар одоо те хүлээгээд үхэх хэрэгтэй. За, дараагийнх. Аа, бодож гин. Улаан карт. Энэ улаан карт ямар олон таарад байна надад. Бид нар тэгжил анх танилцсан да гинэ. Ингээд аа, тийм ээ гэж. Цэнхэр зүүдэлж гин. Би юу тийм харилцаа тогтооход бэлэн биш байна гэж гин. Би юу хийж хэлэх гэжсэн аа мартчихлаа. Йоо, энэ царайг нь хараач тий. Тэ. Чи эмчид үзүүлэх хэрэгтэй. Яаж энэ өдөр энэс дор байж болох уу гэж. Тэгснэ нүрийн идэ шаачих юм гэсэн те. Чи халагдсан гэж. Нүггүй. Үгүй. Йой. Ай вэжэлс би бүр хитрхи атаарах чинь. You're goddamn right. Чи бол хараал тий хараал хийсэн чиний зөв гэж байна. Тэгээ би чам тусалж чаддаг ч болоосэй. Өө shit, би ингээ хуруугаараа таглаж харахгүй байсан юм биш энэ дортог. Йой. За, би энэ энэ бичлэгний эхний юу эхний хэсэг дээр юу яах хэрэгтэй юм бэ? Анхааруулга тавих хэрэгтэй юм байна. Тэгэхгүй бол нөгөө жоохон хацаанууд ч үзчихээ тэгээ эцэг их нь олон юм яриад унал. Би чам тусалж чаддаг ч болоосай. Гэтэ би эмэгтэйчүүд дуртай гинэ. Тэгээ миний нэрийг Цэнхэр гэдэг. Би alcoholic гинэ. Би архичин гинэ. Үргэлжлүүл. Энэ давхар date ээс энэ нөгөө давхар юу болцоо дууслаа. Hell yes, I'm a woman. Йой. Тэний чи толгой шаа. Йой. Йой. Тэгсэн бүр тэг юм уу энэ аралдаа гэж. Йой ёо ёо, миний гиз. Яй яй, би бүр ямар балаа харагд. Оо, тэгснээ байхгүй болцсон. Тэгснээ нардаа ингээ байхгүй болцсон заа ногоон залуу. Чи миний гэрт юу? Хамаа тав гинэ, чи миний гэрт юу гэж. Яй, бэж. Яй. Би бүр энийгээ сүулдэ ханиалгаад байна. За, зүгээр зогсож байна. Тэгээ яах вэ? Надад юу надад joke хэлээч те. Онгоо яриач. За, энэ царай гаргаа. Чи надад туслах хэрэгтэй. What the hell is wrong with you гэх чи юу гэдэг. Ямар новшин вэ? Эсвэл чи яатсан юм бэ? Чи яатсан юм бэ гэхгүй. What the hell is wrong with you чинь. За, тэгээд өөртөө ойлгочих заяа. Би та нарыг англи хэл мэддэг л бол ойлгож байгааг утгачиж ойлгож чадж байгаа гэдгийг чинь мэдэж чинь, би утгачиж ойлгоод байгаа мөртлөө үг болгож чадахгүй байна. Наад чинь миний юу сүшиг өчрлээс ингээд юу харьслана гинэ миний шашин. Миний шашинтай харьслана. За, no worries, my ass hurt. No one. No worries, no one. Миний бүкс өвддөгт гайхаад байх юм алга гэшээс. Нөө авлаа инглээ. No. За, тэгснэ. Тэг. Шууд төмсөгдөж чинь за. I fucking love you. Yes. I fucking love you. Энэ ер нь intentionally өөртөө карта ингэж хийдэг бах те. Үгүй юу? Энэ random гэхэд арай л гоё шаагаад. I fucking love you гэснэ. Just kidding. Шаасимаа л гэж байгаа юм чи те. Чи яагаад над руу дандаа юм муухай ажилт юм бэ? Тэгсний идэхээ шаас халио гэж. Шалта. Яагаад гүнгэлчаа вэ? Яа, яа, энийг харуулж болохгүй. Яагаад? Яг яагаад? За, энийг шууд ингээд энэ ч тавьчих. За, би shake хэрэгтэй байна гэсний. Гшээс. Яа, шалта. Оо, яа, болтой хоёроо. Энэ ялчгүй энэ intentionally хийсэн байна. Энэ ерөөсөө энэ random ор ингэж Son Одоо и зүгээр энийг хар заа юу. За. I need to pee гэж байгаа юм заа. Би шээх хэрэгтэй байна гэсэн чинь. Маа гэж өсөж байгаа юм заа тэгснэ. Ингээ Татас. Яа, энэ тэр соёлгүй үйлдэл байлаа. Би өөсөлгүй ч гэдэг ш. Hello. That's no way to speak your father, young man. Тэ наач аавтайгаа ярьж болох юу биш вэ шүү. Oh my God. Oh my fucking God. За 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 за. Ай. Нэмэрхүү юм байна. За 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 за. За, тэгээд бичлэгийг үзсэн те хүмүүстээ бүгдээрэнд баярлалаа. Та нар тэгээд юу like аа дараад, subscribe хийгээд те, тэгээд share, тэгээ найзуудтай хуваалцаарай те энэ бичлэгийг. За за, тэгээд тийм байна. Үзсэнд баярлалаа. Шинэ бичлэг 7 хоног болгоны 5 дахь өдөр болгон орно. Одоо яг жинхнээсээ оруулнаа амлаж байна. За за. За, тэгээд тус тус.